Тулгар төр байгуулагдсны 2230 жил хийх Монгол улс байгуулагдсны 815 ардын хувьсгалын 100 жилийн тгшөөгөр 7 дахь удаагийн өршөөл үзүүлэх хуулийг улсын хурал баталлаа. Энэ удаагийн өршөөлийн хууль өмнөх 6 удаагийн хуулиас хамрах хүрээ бага буюу нийт ялтны 16% өршөөлт хамруулснараа онцлогдж байна. Засгийн газраас олон улсын мөнгө угаах гэмт хэрэгтэй тэмцэх ФАТФ байгуулгад өгсөн амлалтын хүрээнд татвараас зайлсхийх нуун дарагдуулах авлага альбан тушаал цахим гэмт хэргийг өршөөлт хамруулсангүй. Мөн хүний аим хөнөөсөн хүүхдийн эсрэг гэмт хэрэг, бэлгийн хүчирхийлэл, мансууруулах болон сэтгцэд нөлөөт бодис, байгаль экологийн эсрэг зэрэг 138 төрлийн хүндрүүлэх залттай хэргийг өршөөхгүй байхаар болсон байна. За ялаас өршөөн хилтрүүлэхэд ялтан эрүүгийн хэргийг хэрэгсэхгүй болоход ялагдагч гэмтэргийн улмаас учруулсан хохирлоо нөхөн төлсөн эсвэл нөхөн төлхөө илэрхийлсэн байхыг шаардаж байгаа. 2006 оны өршөөлийн хууль бол нэлээд өргөн хүрээтэй гарсан байдаг. Тэр үед Их Монгол Улс байгуулагдсны 800 жилийн ойн хүрээнд энэ 2006 оны өршөөлийн хууль гарч ирсэн. Нийт ялтны 50 гаруй хувьд өршөөлийн хууль үйлчилж ирсэн. Одоогийн шиг ийм зорчих хэргийг хязгаарлах ял гэж тухайн үед байгаагүй. Энэ ял бол хэрэгжиж эхлээд үндсэндээ одоо 7 сар болж байгаа. Тэгэхээр бид энэ зорчих хэргийг хязгаарлах ялаар хорхот ял эдлж байгаа хүмүүсийнхээ одоо дийлэнх тодорхой хувийг энэ зорчих хэргийг хязгаарлах халаар солихоор энэ удаагийн өршөөлийн хууль гарч байгаагаараа онцлогтой гэдэг дагаж хэлье. Өмнө нь өршөөлийн хуульд хамрагдсан ч дахин шийтгүүлсэн хүнийг энэ удаагийн хуульд хамруулахгүй байхаар заачээ. Хууль хэрэгжиж эхэлсэн даруйд ял эдлж байгаа 157 эрэгтэй 3 эмэгтэйг маргаашсуулан харин дараагийн шатанд 168 эрэгтэй 16 эмэгтэй суллагдахаар болсон байна. Нийт суллагдах ялтнуудын 25 нь хүүхэд бол эмэгтэй хоригдлын 60% өршөөгдөж байгаам харин эдлээгүй үлдсэн ял нь 5 жил дотроо байгаа хоригдлуудын ялыг зорчих эрхийг хязгаарлах болгон солихоор болсон байна. Энэ удаагийн өршөөлийн хууль 3 одоо төрлийн агуулгыг агуулж байгаа. Нэгдүгээр өршөөлт хамруулахаар заагдсан тэр эрүүгийн хуулийн тусгай ангийн зүйл хэсэгт байгаа гэмтргийг шууд өршөө хэлтрүүлж эрүүгийн хууль энэ өршөөлийн хууль үйлчилж эхэлсэн 6-р сарын 7-р сарын 6-ны өдрөөс шууд ялаас чөлөөлөх нэг хэсэг байгаа. За хоёрдох нь тодорхой төрлийн өршөөлт хамруулах гэмтргүүд дээр тус бүрээс нь 2 жилийг өршөөн хилтрүүлж хасгаар хуульчилж өгсөн. Гуравтх нь сая хэллээ. Тодорхой төрлийн гэмтрэг үйлчилсэн этгээдийн ялын хугацаа нь эдлээгүй ялын үлдсэн хугацаа нь 5 жил дотроо байгаа тохиолдолд тухайн ялыг нь зорчих хэргийг хязгаарлах ялаар ингэж өөрчлөхөөр ингэж өршөөлийн тухай хууль туссан байна. Нийтдээ 1130 хоригдл хорих ялаа зорчих эрхийг хязгаарлах ялаар солиулах харуулсан байна. Цаашд хэрэгт холбогдсон хүмүүрийг шоронжуулан хорихоос илүүтэйгээр ажил хөдөлмөр эрхлэх, сурч боловсрох, гэр бүлтэйгээ байх эрхийг идэлүүлэх үүднээс цахим бугуйч зүүлгэн хяндаг байхаар төлөвлөсөн байна. Учир нь цар тахлын нөхцөл байдлаас үүдэд хорих ангид цөөн тооны ялтан байлгах зөвлөмжийг олон улсын байгууллагууд өгч байгааг онцолж байна. Одоогоор 16 хоригдл халдварын эмчилгээ хийлгэж бол хорих ангиудаас нийт 86 тохиолдол бүртгэгдсэн байна.